За өглөөний мэнд төргий. За манай нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Өнөөдрийн дугаарт маань Монголын тээвэр зөвшөлттэй холбооны удирдах зөвлөлийн дарга New Logistics компани гүйс захирал Оргил оролцож байна. За өрсөнд баярлалаа. Сайхан өглөө байна. Тэгээд бидний хувьд ингээ анхны ингээ Golf-ийн цуврал нэвтрүүлэг гэж байгаа. Golf таартай хүмүүсээ зөвлөөд та ингээ өөрийгөө бизнесийн талаас болон Golf-ийн талаараа өөрийнхөө хувийн талаас танилцуулаач. За юуны өмнө ингээ энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулж байгаа тулгаад баярлалаа. Тийм. За би Монголын тээвэр зөвшөлттэй нэгдсэн холбооны өдрөц зөвлөлийн дарга өнгөрсөн жилээр сонгогдоод ажиллаж байгаа. Тийм энэ бол Монголын одын салбарын мэрэгжлийн байгууллагуудын нэгдсэн холбоо байгаа. Тэгээ манай холбоонд нэг 70 гаруй гишүүн байдаг. Тэг үндсэндээ өнөөдөр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа тээвэр зөвшөлтийн логистик компаниуд багтдаг ийм холбоо байгаа. За компани хувьд гэвэл бизнесийг 2012 оноос хойш New Logistics гэж компаниг үсгэн байгуулалт ажиллаж байгаа. Ерөнхийдөө тээвэр зөвшөлт, галийн зөвшөлт буюу одоо логистикийн цогц үйлчилгээний чиглэлээр гэвэл ажиллагаа идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. За тэгээд мэдээж хажуугаар нь бас ажлынхаа хажуугаар зуны үйлрэлтэд гольфт цаг зарцуулах ийм одоо хоббитэй сүүлийн 2 жил явж байна. Хоёр жил тоглож байгаа. Ер нь анх яаж ингээ гольф гэдэг спортыг мэдээ дөрөв хайртай болов? Манай самади гольфэнд их сайн тоглож эхэлсэн. Тэгээ яг бид найзууд учраас ингээ бидний бас тоглооч тий гэд ингээд бас санал болгоод гэх юм уу. Самади манай руу татсан мэж тэр ингээ ойлж тий. Тий тэгээд ерөнхийдөө бас гоё спорт юм. Анх бол нэг их уйдгартай спорт юм шиг санагддаг гэсэн тий. Тэгээд хүн болгол ер нь тийж хэлдэг шүү дээ. Тэгээд яг ороод тоглоод нөгөө яг спорт гэдэг утгаар нь хараад тэгээ босод өөр энэ гоё байгалийн гэдэг юм уу тоглох энэ босод өөр одоо тэрийн сайд эффект гэдэг шиг тий. Тиймэрхүү юмнууд нь бол гольфт маш их. Тэгээ тэр нь тэнээс илүү хайдаа ирч хүч тий. Зөндөө ол юм авч байгаа. Ингээ хараад хараа бизнес хийдэг завгүй хүмүүс яг ингээд гольф руу бас их ордын билээ. Тэгээ таны хувьд бас яг тэр онцлогийн нас юу гэж дүгнмээр юм яг өөрийнхөө зүгээс. За ер нь бол яг хүн өөр өөртөө их ажиллах юм боломж гаргаж байгаа. Голцоо бид нар ч нөгөө ажил амдрал гэр бүл одоо юу гэдэг ингээд олон хамт олонны дунд дандаа байнг бие одоо авч явах шаардлага гардаг тий. Гольф дээр бол яг өөр өөртөө тулж ажиллаж байгаа. Тэгээ тэр нь өөрөө илүү ингээд өөрөө одоо чи би өөрийнхөө энэ темпер янзрын одоо янзрын фокуслах чадвар. За тэгээ янз одоо гольф чинь нөгөө юм нэг сайн тоглол, нэг муу тоглол, нэг өдөр тоглож байхдаа хичнээн олон өөрчлөлт цовирж байгаа шүү дээ. Тэгээ цаг агаараа нөхцөл байдал шалтгаална гэх мэтлээ ингээд ерөнхийдөө өөр өөртөө ажиллах шаардлагууд их гарч байгаа. Тэгээ тэр болгон дээр нөгөө өөрийгөө тестлээд за би одоо ингээд одоо бүр нэг нүхэн дээр бүр дампуурлаа гэхэд дараагийнх нь нүхэн дээр яаж босч ирэх үү? За эсвэл сайн тоглоод байвал яаж энийгээ сайнаар нь байлгах чад байлгах уу гэдэг ч юм уу. Иймэрхүү юмнууд нь нөгөө өөрөө бас их чаленж болоод байгаа байхгүй миний хувьд. Тэр нь магадгүй одоо явандаас одоо ажил амьдрал гэдэг юм уу, тэ? Хувийн хувьд ч гэсэн бас нэг бодлын хувийн хөгжил гэж ойлгож байгаа. Гольф бас тэгээд нэг юм бас нэг хүрэл юм одоо нэг нийгмийн нэг тийм бас сүлжээнд орчиж байгаа тийм байдаг ч юм. Өөрөнд чөвд нэг GCI Golf Club-ийн бас гишүүн тийм. Тий. Манай GCI байгууллага өөрөө залуучуудын байгууллага гэдэг нь мэддэж байгаа тийм. Тэгээд яг уу мэддэж ингээм ийм сайхан талбай ингээд Монгол улсад Монгол маань байгаа гэдэг зүйл бид нэр их маш их талархаж байгаа. Тэгээд энэ утгаараа бас манай GCI-ийн залуучууд маань төвтэй залуучд байдаг учраас гольф болсон гэж орж. Тэгээд GC Монгол, юу GC Монголын гольф клуб гэдэг байгуулсан энэ жилээс. Энэ жилээс. Тэгээд их идэвхтэй бас залуучууд шинээр орж ирээд сургаад, тоглолтууд нь тоглолтууд одоо сурж байгаанууд бас тодорхой хэмжээнд зааж өгөөд гэх юм уу. Ингээд тодорхой сургалтууд яваад ингээд явж байгаа. Тэр нь их талархаж байгаа. Танай клубтэй холбоотой бас нэлээд олон шинэ хүн бас гольф нэмэгч орж ирж байгаа тийм. Тэр бол би та хэдийг бол бас гольфийн спорт хөгжилд бас тодорхой хэмжээг ингээд хөв нэмэр оруулж байгаа гэж харж байгаа. Тий, одоо монголч нь өөрөө мэдээж хүн ам цөөтэй. Дээрээс нь ингээд коронавирус болоод гаднаас очиж ирэхгүй байгаа тий. Тэгээд тэр утгаараа дотоодын ажилч учрал гэдэг юм бол энэ гольф спорт зарцуулах боломж нь бас илүү нэгдчихэ. Тэр утгаараа бас одоо магадгүй гольф тоглолтыг 100 гаруй хүн байсан бол одоо бол одоо бас миний зүгээр тооцоолоор бол 300 баг байгаа гэж би харж байна. Тий. Сонирхдаг бол 2-3 мянган юм шигсэн болцсон тий. Бараг болсон байгаа бах тий. Тэр хүмүүсийг ингээд яг хөндлөнгөөс нь харахад яг ямар бодол төртөв. За би бас нэг иймэрхүү байгаа болов гэдэг бас тухайн нэг дүгнэх нэг юм гардаг шүү дээ тий. Тий, гольф тоглохын нэг одоо 18 нөх гэдэг юм уу. Нэг ойролцоогоор 3-4 цаг орчим явж байгаа тий. Энэ хугацаанд бол олон хүмүүстэй танилцж гээд гоё ахトゥ болж гээд.
тий бизнесийн хамтрагч нарч болж юм тий. Тэгэд ер нь бол яг 18 нүх тоглон зүгээр одоо бизнесийн уулзалт бол ингээд аюу ажил хэрэгч болоод өнгөрдөг. Гольфтэй хамт гараад явхаараа бол шал өөр төвшин тарилцаа үүсэж байгаа, ихтгэлцэл үүсэж байгаа. Тэгээ ер нь нөгөө энэ хүн байна, ямар хүн бэ гэдэг ойлгоход аюу хялбар болж байгаа. Тэр утгаараа дараагийн шатанд нөгөө харилцаагаа гаргахад бол аюу амархан. Энэ жилийн хувьд бол нөгөө сүүл тарахад бол өөрийн чадлаас нэлээд тийм сайжирсан харагдчихсан. Тэгээ бэлтгэл сургалтаа яаж хийв, яаж ингэж богино хугацаанд сайжруу нуруулцаас оолцсон. За миний ч одоо сайжрах гэж байна. Тэгээ одоо нөгөө өөртөө л тэгэл яг бас боломжоороо нэгсэн доо энэ спортыг сонирхож байгаа учраас бас янз бүрийн байдлаар судалж байгаа. Тэгээд нөгөө YouTube үзэн тэ бас нэг талент хараад дуурайж хөдлөнч гэдэг юм уу. За тэгээд өвөлдөө бол нөгөө screen golf дээр бас явж бэлтгэл хийх маягаар хавар зуун намардаа болохоор тэг ингээд ерөөхдөө талбай дээр гараад бас ер нь ихэнх талбай дээр гарч нь маунт талбай болж байгаа тий. За тий ер нь бол голцоо маунт бүгд талбайд тоглож. Маунт талбай яг гоё онцлог нь юу вэ? Ер нь бол бас их би гоё талбай гэж боддог шүү дээ. Тий би яг ажил төрлөөр янз бүрийн байдлаар ингээд гадаад цоцод яваад оо зөв өмнөд Азийн хэд хэдэн орнууд бас гольф талбай дээр тоглож үзчихсэн. Эсвэл 2-3 жил. Тэгээд яг харьцуулах юм бол яг маунт бүгд голф талбай маань яг одоо миний бодлоор одоо яг олон улсын стандартад нийцсэн тэр бүх одоо яг стандартуудтай байх шиг байна. Маунт бүгд талбайг илүү сонгож одоо тоглож байгаа гэх юм уу. Тэг. Манайх ч бас ийм цаг уурын хувьд бол бас хэцүү тий. Монгол бол ягаад ч гөр төвтөрчдөг үлчин цастай байна. Тэгээ нүүгс мөсний арчлагаа гэл тэр чи мэдээж ийм төвшөнд ийм арчлагаа хийж ингэж явж байгаа гэдэг бол бидэнд бол маш тийм том гоё боломж гаргаж өгч байгаа. Тий энэ бол одоо гольфчд бид нар бүгдээрээ их баяртай байдаг тийм энэ бол одоо MSS group-ийн хувьд бол нийгмийн хариуцлагын төсөл хэмжээний тийм ийм төсөл байгаа. Тэгээд маш их хөрөнгө оруулах шаарддаг. Дээрээс нь энийг maintenance буюу operation зардал бол одоо төсөөлшгүүлдэж байгаа. За бизнесийн салбарынхныгаа хэр оруулдаж байна? Одоо танаа нэг тээвэр зооч байгаа. За манай тээвэр зооч нар бас ганцхан тоглодог хүмүүс байгаа шүү. Тийм яг уу тэгэл ерхидөө нөгөө гольфт чинь яг орохын тулд бас эхлээд нэг яг нэг дуртай болтлоо бас нилээд их хугацаа зарцуулагддаг шүү дээ. Бараг л ер нь нэг жил бол хангалттай зарцуулагдсан. Тэгээд тэрний дараа ч бас яг анханасаа магадгүй зарим хүмүүс бол юудгийн багш энэ төр аваад бүр яг системтэйгээр ингээд бэлтээд яг богино хугацаа сайжирдаг хүмүүс ч бас байна. А зарим нь бол нэг айхтар багш энэ төр гэхгүйгээр яг өөрөөрөө яваад жил 2 жилийн дараа за яг энэ спорт гоё юм байна гэдгийг ойлгох гэж янз бүр хүмүүс болгоо янз бүр. Айл болох мэдээж найз нөхдөд бас оруулах гэж хичээж байгаа. Таксиг бол жишээ нь би одоо нэг мэрэгчлийн саксчтай тоглох хэцүү шүү дээ. Тэгэхээр чи гольфиг болохоор нөгөө энэ World Handicap System гэдэг систем байдаг учраас би одоо хин ямар ч тоглогчтой тоглох тий боломжтой юм спортын одоо сонирхолтой тий систем байгаа онооны. Тэр утгаараа айгу гоё тий. Маш их боломж олгодог. Тий. Таны хувьд ингээд залуу хүн байна, гольф ч хүн байна. Ер нь Монгол тий гольфи спортыг хөгжүүлэхэд бол одоо ямар хөө юм хийх дэсэ гэж бодож байна. За мэдээж сургалтууд их хийгдэх байх хэрэгтэй байх тийм хамгийн нэгдүгээр. За тэгээд мэдээж одоо манад ч нэг аль бишний дөрвөн багш байна гэж ойлгож байгаа. Тэгээд тоглолтог хүмүүсүүд нь мэдээж ам дамжаад найз нөхдөйгөө ингээд одоо гольфт оруулах талаас ажиллах хэрэгтэй. За манай гольфийн холбоо байна бас их идэвхтэй ажиллагаа явуулж одоо энэ шинээр шин залуучуудыг бас оруулах хэрэгтэй байх. Ялангуяа хүүхд залуучууд те магадгүй одоо 10 жилийн сургуулиуд те гэдэг ч юм уу тиймэрхүү танилцуулах ивентүүд хийхтэй тэгээд тэр хүүхдүүдийн системтэйгээр анханаас нь бэлдэх иймэрхүү шаардлагууд байгаа. Тэгээд Монгол ч өөрөө дөрөв үйлрэлтэй очирсан ингээд тоглох бас боломж нь хомсолдоо. Тэгээд яг хөдний үйлрэлтэй нөгөө зааланда гэдэг нь screen golf те те range дээр ячаад тэгээд бусад үйлрэлтэй бол одоо ингээд талбай дээр. Тэгээд яг энэ талбайнууд нь ч гэсэн бас хүүхдүүдийн хүүхдүүдэд зориулсан бас тусдаа тийм програм юмнууд бас сайн гаргаад ингээл ер нь тэгээд үе үеийн одоо тий баг насны ингээл өсөр үеийн гэдэг юм ингээл энэ хүүхдүүдийг бэлтгэх төр тал дээр аль аль талаасаа л анхаарах хэрэгтэй байна. Тэгээд гольфи холбооны гишүүний хувьд бас энэ тал дээр бас дэмжиж ажиллаж байгаа. Одоо ингээл ойлаа талбай дээр гараад 3 нөх нөхөрсгөр матчтай тоглоно. Тэгээд нөхөл гон дээр ялагчаа татгалаад матчтай чинь систем хувьд бол нөгөө ямар ч юм бас хоорондоо өрсөлдөж болохоор тухайн нөхний бейс дээр ялгсан тодорч байгаа тий. Тэгээд талбай дээр яриага өргөжтэй лээ тий. За тэгье. За. New Logistics Company. Логистикийн цогцолчлөгээ. Vinparts Company. Хөдөлгөөн бүрт хамтдаа.
За хоёлаа тоглолтоо маунт тогтох байхаа нэгдүгээр нөхөр хэсэгтэй хамгийн их нь парт та байгаа тий. Нөхөр нөхөл өөрөө ч хэр нөхөр байх юм хүн болгон нэг тийм нөхөр байдаг шүү дээ. Сайн тоглолтог нөх жоохон 498 м парт 5. Нэгдүгээр нөх харьцангуй гайгүй шүү. Гайгүй тий. Яг энэ талтаа өөбит бай. Гэтэ яг нь ерөнхийдөө фэрвэй голлоод явчихад харьцангуй гайгүй тий. Уруу учраас 3-аараа он хийх боломжтой нөхнүүд нэг шүү дээ. Тий. За баярлалаа. Уг нь бол юу вэ? Чи чинь ханди? Минийх 18. 18 тий. Минийх ч юм бол одоо 25 байгаа. Тий. За энэ чи матч плей гэж бас хэлээ тий. За бөмбөг Taylor Made 5 Rolex. За. За жоохон. Ашот. Банкер авсан. За. New Logistics маань түр үйлсэндээ логистикийн цогц үйлчлэгийг үзүүлдэг эм компани байгаа. Тэг бид одоо ирэх жил 10 жилийн хойг хийж байгаа. Тий. 10 жил. 10 жил болох гэж байна тий. Тэг яг ихэндээ бол болцооны төслийн логистик юм үйлчлэгээс одоо бол ингээд тэр зочлын ер нь бүх зохиц үйлчлэгийг үзүүлээд ингээд явж байгаа. Туршлагатай сайн чадварлаг баг бүрдсэн компани. Аа дээрэс нь манах бас Win Parts гээд автын одоо тэр хэрэгслийн одоо сэлбэг явах үедэнг болон одоо босоо тоноглол. За тэгээ моторын тос гээд ингээд нэлээд одон брэндүүдтэй юм импортын болон одоо засвар үйлчилгээний бас бизнесийг хөгжүүлэлт явж байгаа. Сүүлийн 2 жил ах 2 жил орчим хугацаанд. Тэгээ одоо миний нөмсцэн малгай MPM гээд тийм MPM. Тэгээ яг одоо MPM бол яг Голланд, Нидерланд улсын компани. Тэгээ ер нь бол Ази, Орос те. Тэгээ Европын орнууд, Америк гээд айгүй олон орон салбараа гаргасан олон орнд одоо бүтээгдэхүүн нийлүүлдэг юм том брэнд байгаа. Тэгээд бид нэр аль бишний дистрибьютор болоод энэ жилээс бас амжилттай ажиллаж байгаа. За. Ийм их оо. За. За зүүн талда банкертай. Энд жоо юу нөхрөө орцсон байх шүү дээ. Ура. А. Тэр банк л үсэрчлээ.
Nice song. За 4 он ус. Манай нафтын бизнесмен одоо ерөнхийдөө нэг одоо пит стоп гэдэг нэг формулагийн пит стоп хийдэг шүү дээ. Нэг 2-3 секунд дотор бүх юм асолдог. Тэр ер нь нэг одоо жоохон фантастик юм бол тим концепцийн бизнесийг хий гэсэн санаа. Нэгсэндээ хүний хэрэгцээг нэг дороос бүгдийг нь хангах тим одоо цогц үйлчлэг үзүүлдэг тим автын одоо бизнес чиглэлийн бизнес болох гэсэн тим зорилготой ажиллаж байгаа. Тэгээд манайх одоо Pit Off Center гэдэг яг 32 номин хайпермаркетын арт яг цанхаар хартал. Манай одоо анхны өөрийн салбар. Тэгээд одоо жил гарав. Үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд ер нь манай салбар бас нэг юм хэддэг болсон. Тэндээ бол яг нөгөө Австралийн Peders гэдэг яг одоо бүх төрлийн машин амортизаторууд Италийн E-Parts гэдэг амортизатор хоёроор нэлээд одоо боловд өндөртэй сайн ингэ явж байгаа. Хүмүүсүүд бас нэлээд санаж танигдаад Монголын цаг агаар одоо замын нөхцөл байдал бүх юмд их тохирсон юм байна гэд. За тэгээд модула гэдээ бас хүмүүс мэдж байгаа юм аяллийн боксноор бас явж байгаа. Машинууд тэр яг Италиас ирдэг. Peders яг Австралиас ирдэг. E-Parts яг Италиас ирдэг. Ер нь бол бид нар яг л одоо энэ яг үйлдвэрлэдэг орнууд тав байдлыг аль бисээр одоо OEM гэж нэрлэдэг шүү дээ. Яг original parts. Тэр байдлаар бүх хэрэглэгч нартай чанартай бүтээгт үнийг санал болгож байгаа. Айспат. За тулаач энэ тедэр ирсэн лээ. Юу байна аа? За тэгтэг. За. Айспат. Хэри. Ха? Цэрэг биш би. Ти яг ийм байгаад байсан байхгүй. Өөр юм аа хийгүү тэнгой. Харт. Анах нэг ап. О, nice shot. Яг л яасан дээр явлаа. Аа. Эргэжлээ шүү дээ. Аа. За яг тэр хэрэг очлоо. Тийм байна. Яг ийшээ ингэсэн салхитай банкрлог унчлаа. Nice shot.
өөдөө салхитай байна те. Да, Бог ёс. Да, Бог. Ты цена. Да. А ты если танах не гапаешь, ты? Ашот. За. Асуудалгүй юу? За. Маа тулгаач хэдэн жил тоглож байна? Хоёлаа чинь ойрлцоо тий. За. Сейф зохлоо тий. Тэнд чинь амтдаа устдаг шүү дээ. Тий. Тий, тэрнээсээ болгоомжлоод хэсэг зохчихлаа. Өөдөө салхитай болохын анхаарал сарнад гэж байна. Найс чип. Тийм байна. Өксүр гэж одоо хийчих шиг боллоо тий. Найс гоо. Thank you. За хоёлаа чи ингээд тэнцэн гэсэн үг үү? Танаа нэг аав тийм байна тий. За за окей. За сайхан тоглолт боллоо. Тэглээ баярлалаа. Энэ гутал технологийн дэвшилтээр хийгдсэн нь гольфийн гутлыг үнлэмжтэй болгосон. Гольфийн цохилтод гутал нь маш их дэмжлэг болдог. Энэ нь туршигдаж шалгагдлаа. Үүнээс гадна энэ нь надад тоглолтын туршид тогтвортой байдлыг бий болгодог. Энэ гутлын тав тух бүх үйлрлийн туршид өмсөж болдог цохилтын далаацад нөлөөлдөг намайг жигд тоглогч байхад тусалдаг. Энэ гутал намайг гайхшруулаад зогсохгүй. Би үнэхээр сэтгэл хангалуун байна. За ингээ өнөөдрийн нэвтрүүлэгт маань ирж оролцсон. Оргилдээ баярлалаа. Өнөөдөр гоё тоглолт хийлээ. За баярлалаа. Бидний юм гарын бэлэг. Аа яг өөдөч үнд хэрэгтэй. Бүг бэлэг тий байгаа. За. Ой тэглгөө ах. Одоо ч ингээд хэдүүлээ чинь
9 сар дуустал ямар ч сан тоглоно. За чадвал 10 сарын донд ортол бас тоглолч цагаагаар нөхслөдлөөс болоо те. Тэгээ маа бас тэрэлжэд бас golf course байдаг шүү дээ те. Тэгээд ерхийдээ манай маунт богд таагдах юм бол тэгээд хэрэгс дээр очиж бас тоглоно. За тэгээд тулгаатай болон танай хамт олонд баярлалаа. Гой нэвтрүүлэг санаачлаа. Тэгээд манай намайг оролцуулаад те. Тэгээд манай бас байгууллагуудын ингээд бас хүмүүс танилцуулахад бас тусалж байгаа те. За. Эцэст нь танаас асуух дээр нь та яг үзэгчтэй хандаад хэлэхэд яг golf-ч үүнд одоо байх хэвээр шинэ чанарыг ямар юм байх хэвээр гэж та бодож байна. Тэр талаар өөрийнхөө хувийн бодлыг сонголцооч. За, golf-ч үүнд байх хамгийн чухал асуудал түрүүн нэгдүгээр хэлсэнтэй тийм одоо өөртөө ихтэй байх хэвээр. За, хоёрдугаарт нь маш сайн төлөвлөгч байх хэвээр. Тэгээ 18 нүх тоглоно. За өнөөдөр миний биеийн байдал ямар байна те? Цаг агаараа нөхцөл байдал ямар байна? За би өнөөдөр ямар хүмүүстэй хамт тоглож байгаа вүлээ? Яаж тоглох вүлээ гээд тэгээд нөх болгон дээр цохилт болгон дээр одоо дараа дараагийн цохилтуудыг хийхээс өмнө одоо хийхдээ тодорхой төлөвлөлт шаардагдаж байгаа. Тэгээд энэ өөрөө нэг талаасаа мандаг планер байх хэвээр те. Тэр бол одоо миний хувьд бас чухал одоо хувийн хөгжилд хэрэгтэй юм үзүүлт юм гэж бодож байна. За окей. За амжилт хүсье. За бая амжилт. Ийм амра маглан мэдэрдэгүү? Ингэж лаа мэдэрдэггүй. Та ингэж хөвжөлтөж үзсэн үү? Ингэж лаа үзээгүй. Та цагийг ингэж гоё өнгөрөөж байсан уу? Ийм ас жаргалтай өнгөрөөж байгаагүй. Та яг ингэж гоё амьсгалж үзсэн үү? Ингэж лаа амьсгалт үү? Та ийм гоё амтыг амталж байсан уу? Ийм амтыг лаа амталж байгаагүй. Хайртай хүмүүстэй цаг гаргаж байна уу? Мэдээж. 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 Тэсний ахаа? Тийм. Хайртай хүмүүстэйгэн хамт таа.